Энэ бичлэгийн part 2 нь хөлөө хугалсан гэсэн шинэ нээрээ хөл маань ингээ хугарсан, би харуулъя гэхээр маргааш ер нь нөгөөдөр харуулна шүү. За миний нэг идмээр байгаа болохоор энийг идмээр байгаа байхгүй юу? Одоо энийг концо эдний ингээд тавьчих. Одоо манай Амина дүү оролцож байгаа. Манай одоо 6 настай. Тэгээ би Амина дүүгээ оролцуулмаар санагдаад. Тэгээд ямар ч орж исэн байх гэж бодож байна. Тэгээд хаан чипс иднэ. Ямар нэртэй? Гоё юм. За баасан гоё. За би emotion эхлүүлнэ. Тэгээд гурван энэ манай хамаатан байхгүй хоёр. За би эхлээд энэ дүүдээ хийж байгаа мама одоо нэг ойт дүүдээ өгчээ. За одоо би өөрөө амснаа. Оо, эхлээд энийг харуулж шин нээрээ би нээрээ тэнэг байхаа. За. Амар. За. Хэрэггүй, хэрэггүй. Аа. Энэ чипсэнд ярилтгүй. Энийг чи ингээд авч. Тас уначлаа. Юу авч нэг ширхэг чи уначлаа. Уначлаа, би ингээд амар ингээ гурван нүдэ заавал хувааж өгөх хэрэгтэй. Би их шүү дээ. Энд ярилтгүй. Амар гоё амттай. 19 оноо. Чи ямар оноо вэ? 19 10. За энэ чипсэд үзэр ингээд тавьчих. Энэ Дүү чинь байгаа юм уу чинь чинүүгээ. Энэ чипсийг идэн ёо, энэ миний хүссэн хүлээсэн чипс байгаа. Энэ чипс амар гоё. Энэ миний авсан юмнууд ирсэн байгаа шүү за. Ам тавьч байгаа болов. Та тавьж авах юм уу? За. Зүгээр ингэж авч чадах байх. Easy юм байна уу? Энэ чараа танаа хөдөөнөөс ирээд удаагүй байгаа маа. Энэ бидний идэдээ ч юм уу? Ахаа нэг Чимээгүй байгаа ч юм уу же? Ингээд хугарсан байгаа байхгүй юу энэ? Энийг эмүүжэндүүд өгч. Шинийг аваад ингээд за хугарсан шүү. Зүгээр ингээд идчихье. Мм. Энэ манай амин манай амар азтай. Энэ бүтэн чипс аваад онцгой сахар идрүүгээ шүү. Ана би энийг аль дээр идчихсэн. 10.